Ой, Арика. Арика. Сайн уу? За, сайн уу, юу вэ? Таймдаа юу? Хайчих чинь. Аа, найз залуугийнхаа хоолыг өргөж өгд юм уу? Нөгөө нэг гимнийхээ юу? Тэ? Найз залуу энэ хичээ. Яаж амьдраад байна даа, Арика минь ээ? Би байсан бол чамайг бол ингэж амьдруулахгүй л. Би явлаа. За, бай чи. Чамайг ингээ алхахыг харахаар надад айгүй хэцүү байгаа байхгүй. Чи ингэж амьдрах охин биш байхгүй юу? Элээ сууч, би чамайг хүргэдэг юм. За, яах юм бэ? Би такси бариад явчих. Өө е. За, би чам ахиж илүү балай юм ярихгүй. Зүгээр би чамайг түхүүлээд гуйж чинь. За. Арика минь дээ, Арика минь яаж л амьдраад байгаа юм те. Уг нь найз нь чамайг одоо л түхүүлээд шүү дээ. Мянга хүлээгээд яах вэ? Би одоо найз залуутай хүн шүү дээ. Чи ч ингэж жаргаж амьдрах хэрэгтэй юм байхгүй юу? Би байсан бол чамайг арай л өөр амьдруулж байгаа та. Үгүй яах вэ? Найз залуудаа болж болно. Бас больчихож болдог шүү дээ. Тийм үстэй. Нээрээ манай аав ээж эрэг чинь мэднэ үстэй ямар их мөнгөтэй хүн гэдгийг. Бас ямар хүмүүс мэдж л байгаа байлгүй дээ. Тэгсэн чинь ээж аав эр тэгнэ лээ. Намайг эхнэрээ аваад ирэх юм бол хаусыг чинь бэлдсэн байгаа гэж юм. Бас нэг хөөрхөн машин тэрэг бэлдсэн байгаа гэж юм. За. Хүргэж өгсөнд баярлалаа. За. Ой. Чиний тэр байр машин чинь болдог шуналтай өгнө, чи өөрөө л болж чадцаа юу? Та нар чи ямар олуулаа юм бэ вэ? Аа? Цүншээ. Аа! Үе хайраа. Зүгээр үү? Вэ харин өөрөө төсөөлөөд заа. Рингэн дээр байна гэж бодоод. За, харин хоол авчихсан, хоол идчих. Хоол за яг хаар энийг дуусгачих. Ээ, харин халуун дээр идчихэв штэ. Одоо жоохон үлдсэн штэ. За, үш миний хайраа. Чи ингэж хүнд хүчээр ажил хийж байхаар зүр бэлтгэлээ хийвэл яа. Бэлтгэл үү? Бэлтгэлээ хийн штэ. Ажлаа тараал дуусгаад л хийн штэ. Тэгэхгүй бол харин мөнгө олохгүй бол тэмцээнд явахад чи мөнгө хэрэгтэй гэнэ. Тэгээ тамирчид чи өөрсдөө мөнгө олдог гэж штэ. Тэгвэл харин бусад хүмүүс шиг спонсор хийгээд үзэх юм уу? Спонсор спонсор чи харин тэгээд тэр болгон тамирчдад бас олдоод байдаг юм биш байхгүй айгүй ховрын юм. Мэ харин усаа. Усаа. Аха. Яа яадаг усээ? Наа чи арай шинээр гарч ирж байгаа Чинко гээд Глюкозтой усны брэнд гэсэн. Аа, за. Ус. Наа чи арай миний хайр шиг дасгал хөдөлгөөн хийдэг, шингэнээ алддаг хүмүүс шингэнийг нөхөж өгдөг тийм аймар. Хангалттай ус гэнэ. Наад бол чи яадаг юм? Энэ орлохоор харин энэ хараа эслэгтэй байна. Эслэгтэй. Цайвартай байна. Энэ болохоор кальцтай. Кальцтай. Савлахмад ч арай бүгдээрээ өөрийн гэсэн онцлогтой учраас хүний биений алдаж байгаа шингэнийг нөхдөг аягүй сайн ус гэнэ. Тэгээ усных нь амтан чихэрлэг болохоор хүүхдэд ч гэсэн тохиромжтой. Оо, зөө. Энэ чи зүгээр бараг эмчилгээ юм шүү. Ааха, хүүхдийн өсөлтийг сайн дэмждэг гэсэн. Тийм байна. Аймар гоё амттай юм. Ерөөсөө бэр орчлоо. Тэгээ харин наа чи нөгөө нэг эмээсэн сүлжээ дэлгүүрээр зарагдаж байгаа учраас миний ажлынхаа дараа гоё хуугаад уншиж яриа за. Аа, за тэгээ. За, одоо хүчит залуу маань очиж хоолоо идэ явъя. За. Бэртээгүй үстэй. Бэртэхгүй, харин бэртэхгүй шүү дээ. Чулуу шүү дээ арайхан би. Арика, Арика. Арика. Чи энд юу хийж байгаа юм? Хайр эмэгтэйгээ л хүлээж штэ би. Чи надад нэг боломж олгоч л тоо. Хараа. Арика ой. Би чамд зөндөө юм амласан штэ. Чи би чамд хэлсэн штэ. Би чамд байр байна, машин байна. Чи над дээр ирүүл жаргана штэ. Чи юм уу хөгийн тамирчнаар яах вэ? Тэр мөнгө хаяач штэ. Хоёул яриа тохирчихсон байхаа. Чи одоо зүгээр харь заяа. Чи одоо ямар үдэ гिचи юм биш ээ? Өө. Талаач, зодоонч. Аля аля. Ма аля. Маа мо далар минь ой. Би чамаас айх бай. Ма шаалта чи ой. Чи ма ша ма чи намайг цоглоо гэвэл ой чи тэмцээнд явах эрхгүй болно. Чиний гар зэвсэг гэж явд юм билээ. За ма ша ой. Ма цоглолтой чи. Яа. Бэ а? Хөөе. Чи эмэгтэй хүн зодуулсан гэж цагдаад өгөөрэй. За. Явах яриа. Йоо. Харгүй ой. Яа. Миний харж байгаа юм эвгүй зогч байгаа юм шүү аа. Чиний найз охин чи аргагүй штэ. Өө хайр. Яасан? Тэр харин тэмцээнийхээ зардлыг олчихсон өнөөдөр цалин буугаад. Үгүй тийм үү? Тий. Үгүй хайран тэгвэл штэ тий. Чиний хэргийн зардал чи олчихсон. За харин тэгвэл тэр чи 10 нугалаад өгөн за амлая. Харин дэлхийд данстай тамирчин болчих юм бол хоёулаа гадаадаар аялж маялаад заа солиоруулна заа юу. Харин чамайг жаргаана. Би зүгээр чамд хайртай чи яах юм?